Байна. За, энэ бид хэдийн хоёр дахь бичлэг байгаа. Тэгээд энэ бичлэгтээ бид нар өөрсдөө танилцуулах байгаа. За, та бидний нэг дахь бичлэгийг үзмээр байвал манай YouTube хуудас руу ороод subscribe дараад, subscribe дараад, лайк дараад үзээрэй. За, бид хэд одоо өөрсдийгөө танилцуулна. За, одоо хэнээс эхлэх юм? Надаас эхлэх юм уу? За, намайг Мөнгөнсандар гэдэг. Намайг найзууд маань Соко гэж дууддаг. Аа. За, намайг Үл Үжин гэдэг. Намайг найзууд маань Үлээ гэж дууддаг. Намайг Анунго гэдэг, найзууд нь намайг Анука гэж дууддаг. Намайг Ингүнэ гэдэг. Эд нар намайг ээ гэж дууддаг. За, яг иймэрхүү байна. Та нар юм асуумаар байвал яг коммент хэсэг дээр үлдээгээрэй. Тэгээ лайк, шеэр юмнуудаа хийгээд follow хийгээрэй. Баярлалаа.